Эрэгчдийн Монгол Ардын намын урдаа барьдаг хөөлч ийм юм орж ирж байгаад би мэл гаш. Би эсэргүүцэж байна. Үндсэн зарчмын шууд ярьчих. Хуульд оруулж ирж байгаа нь энэ үндсэн хуулийн суур зарчмуудын эсрэг зүйл орж ирж байна. 4-ийн 2-ийн 5 үндсэндээ ийм байгальтай та ер нь цэцээр юу хэлцэх юм бэ? Түүний бүрэн эрхэн дотор ерөнхийлөгч 2-ийн 3-ыг би уншиж байна. Ерөнхийлөгч улсын хурлын дарга гишүүн ерөнхий сайд засгийн гадрын гишүүн улсын дээд шүүхэн ерөнхий шүүгч улсын ерөнхий прокурор үндсэн хууль зөрчсөн эсгэл гэж хэлж байгаа. Эднүүсийн шийдвэр үндсэн хуульд нийцэж гэнэ үгүй юу гэж. Олон улсын одоо үндсэн хүний эрхийн конвенцэд байдаг л да. Ер нь шийдвэр гаргагч нар хүний эрхийг зөрчдөн шүү гэж байгаа. Тэгэхээр таны оруулж ирэн дээр 4-ийн 2-ийн 5 дээр иргэний үндсэн эрхийн маргаан гэж оруулж ирж байгаа. Үндсэндээ бусад шүүхүүдийн ажлыг давхардуулж гээд булааж гээд ажилгүй болгож байна л гэсэн үг. Энэ байж болохгүй зүйл. Нөгөө талаараа энэ дарга нарын дур зоргыг хазаарлах гэдэг ажлаа одоо хийхгүй ээжэж бусад ажил руу хошууд урж яж гээ гэж би ойлгож байна. Liberty гэж одоо үндсэн хуулийн үндсэн зарчим нь дарга нарын сайд нарын дур зоргыг боомлох гэж анх гарч ирсэн зүйлтэй. Тэгвэл тэрнийхэн хажуугаар эртгүү Та нар бас би юм хэлээ. Та нар хоёр зүйл хэлээ. Ёстой нөгөө хүзүү гуй дагаж хүзүү гэдэг шиг тэр дэтгүр мэтгүр хамаагүй. Гол ярьж байгаа юм нь үндсэн зарчим нь үндсэн одоо суур таны барьж байгаа юм нь нэг үндсэн нөгөө улсын хурлын 2003 оны 41-р тогтоолоор батлсан Монгол Улсын хүний эрхийг хангах үндэсний хөтөлбөрийн 1-1-3-2-т Хүний эрхийн үндэсний комисс Монгол улсын ерөнхийлөгч, улсын их хурл болон засгийн газрын гишүүд, улсын дээд шүүх, ерөнхий шүүгч, прокурорын үндсэндсэн хуульсан заасан хүний эрх хэрэгчлөөний талаарх заалтыг зөрчсөн тухайн асуудлаар иргэдээс гомдол гаргахад тэд энэ асуудлыг шийдээрэй гэж байгаа. Дээр нь 1-1-1-2-т хуулийн цэц болон бусад шүүхэс гэж байгаа шүү. Цэц бусад шүүхийн асуудлыг давхардуулж аваараа гэсэн үг биш. Та хоёр анхаар Тэгэхээр цэц өөрөө энэ сайд дарга нар чинь хүний эрхийн онцлогтой хүний эрхийг зөрчсөн шийдвэрүүд гаргахгүй гэдгийг онцгой анхаар л гэсэн. Хоёрдугаар зүйл. Энийг би эсэргүүцэх гол зүйл гэвэл за энэ батлагдсанараа дараагийн тэр процессын хууль нь батлагдах юм байлээ. Тэр хоёртоо холбогдуулж одоо улсын дээд шүүхээс дүгнэлт ирсэн байна. Өөрөлдөл би энэс нэг онцлог асуух гэдэг юм бол энэ иргэний эрхийн маргаан гэдэг чинь иргэний үндсэн эрхийн Маргаан гэдэг чинь ерөөс ямар ч эзэн бийгүү явж байгаад өнөөдөр цэцэд өгөх гээд байгаа юм уу? Эсвэл шүдээр харьяалуулаад яваад мууц санч яваад бүр бархаа болоод тэднээсээ одоо салгаж авч байгаа юм уу? Эсвэл тэд чадахгүй байх дэм үгий гэж байгаа юм уу гэдгийг тодорхой болох үднээсээ энэ дээр улсын дээд шүүхээс тодорхойлт ирсэн байна. Энэ байдал бий болох юм бол дөрвөн шатлаар хэрэг хямдаг болно. Анхан шат, дунд шат, улсын дээд шүүх. Тэртээ дөрөв та нар улсын дээд шүүхийн шийдвэрийг хянах энэ цэцэд байгаа л да энэ хуулиараа. Тэгэхэд дөрвөн шат энэ тодорхойгүй байдал үүснэ. Гур энэ дээр тодорхой хэлсэн байл шүү. Хуулийн төсөл тусгагдсан шин зохицуултыг энэ хэвээр батлавал маш тодорхойгүй байдал үүснэ. Гур энэ дээр өндөр гэж байгаа шүү. Өндөр тодорхойгүй байдал үүснэ. Тэгэхээр энэ үнээс Өргөсөн хуулийн төслийг одоо бусад гишүүд нь арайч энийг дэмжихгүй байлгүй дээ зүгээр буцаа татаад авах болон байна уу? Энэ бол улсын их хурлын үндсэн хуулийн цэцээ хүндэтгэж үндсэн хуулийн суур зарчмуудыг шин шатанд гаргах биш улам баталгаажуул сайжруулах. За, хууль санаачлагч мөхөргөлгш хариулъя. За, баярлалаа. Гамбатар гишүү ийм байр суурьтай байгаад би бас их харамсаж байна. Маш их харамсаж байна. Та энэ оруулж ирсэн хуулийн ерөнхий үзэл санаа үндсэн эрхийн маргаан гэдэг зүйлийг ерөөсөө ойлгоогүй байгаа юм байна. Таны сая уншиж танилцуулаад байгаа улсын их хурлын 2003-41 дугаар тогтоолоор батлсан Монгол Улсад хүний эрхийг хангах үндэсний хөтөлбөрт чинь та сая бол зөвхөн нэг залтыг нь уншлаа шүү дээ. Яг дээдлийн залтанд нь ийм байхгүй юу? 1-1-3-1-3 цэцгийн үйл ажиллагааг идэвхтөвчүүлж таслал үндсэн хууль заасан хүний эрх зөрчсөн тохиолдлыг шийдвэрлэхэд онцгой үүрэгтэй ажилуулах механизм болгоо гэж заасан баггүй юу? Нэгдүгээр. Хоёрдугаар. Энэ өөрөө үндсэн хуульд ерөөсө хоригдсон зүйл биш.
Харин үндсэн хуулиндаа энийг хийгэрээ гэж үндсэн хуулинд чинь заалт орсон баггүй юу? Тэр нь үндсэн хуулийн 50 дугаар зүйл. Монгол Улс улсын дээд шүүх бол шүүхийн дээд байгууллага мөн бөгөөд дараах бүрийн эрхийг хэрэгжүүлнэ гэд 3-т нь хууль түүн заасан хүний эрх чөлөөг хамгаалах талаар үндсэн хуулийн цэц улсын ерөнхий прокуророо шилжүүлсэн асуудлыг хянан шийдвэрлэх гэд үндсэн хуулинд чинь заасан баггүй юу? Үндсэн хуулинд бид нар энэ 32 жил хэрэгжүүлээгүй байхгүй юу? Хэрэгжүүлээгүй байхгүй. Яг тэн шиг юм ярьж хагаад шүүхгүй болголоо. Шүүх асуудал шийдэх гэж хахад цэц дундуур нь орж ирэх чинь гисээр хагаад 32 жил цэц хүний эрхийг хамгаалах асуудлаар үр гүйцэтгэх асуудлыг хойшлон байхгүй юу? Хариуцсан хүмүүс шүүхтэр байгаа. Тэгтээ шүүхтэр хүний эрхэн зөрчигдлөө гэж хэвээр үзэж байгаа бол эрхээ цэцэр хянулах эрх нь байна шүү гэж үндсэн хуулийн 51-3-т хэлсэн байхгүй юу? Хэлсэн. Энэ хэрэгжүүлж өгөхгүй байгаа. Та энэ дарга нарын дураараа загнажаагаг хязгаарлахын оронд шүүхийг ажилгүй болгож байна гэж хэлж штэ. Яг эсэргээр байхгүй юу? Энд чи яах вэ гэхээр дарга нар дураараа дөрчихнө. Төрийн захиргааны байгууллагын дураараа дөрчихнө. Хүний эрх зөрчигдчихнэ. Шүүхийн бүх шатаар явчихнэ. Асуудал нь шийдэгдээгүй байхгүй юу? Тэгээд цочхлоор одоо надад энэ судалгаа байж байна. Өнгөрсөн 32 жилийн хугацаанд 300 гаруй удаа дээд шүүхийн ерөнхий шүүгчийн талаар гомдол гаргасан цэц хилцээд болцоо байхгүй. Яг л энэ хуулийн заалт байхгүй. Үнэхээр зөрчигчээ гэдгийг цэцийн гишүүд бүгд зөвшөөрөд байгаа. Одоо энэ судалгаан дээр зөвшөөрөд байгаа. А гэхдээ хуулийн заалт байхгүй учраас хэрэгжүүлж чаддгүй. А харин энэ заалт орох юм бол тэр дарга нарын төрийн захааны албан хаагчдын дураараа загнасан үйлдэлийг чинь цэц хилцээд дээд шүүхээ Танай зав залдах шатны шүүхийн ийм шийдвэр чинь үндсэн хуулийн ийм залтыг зөрчсөн байна. Энийг та нар хилэлцээ гэд шүүхийн шийдвэрийг хүчингү болгож байгаа биш. Дээд шүүхийн шийдвэрийг хүчингү болгож байгаа биш. Алдаагаа засах болцоо. За, гамтрах шун тодруулга 1 минут. Би нөл ухаан сарайлж байгаа л чи ойлгоогүй байна гэж хэлэх амархан. Би бол зүйл залтаар нь ярьж байгаа байхгүй юу? Би зүйл залтаар нь ярьж байгаа. Нэг нь 3-ийг 2-ийг 2-ыг ярьж байгаа. Хоёрдугаарт би улсын дээд шүүхээс ирсэн дүгнэлтийг бас би ярьж байгаа. Энэ дээр давхарднаа. Энэ дээр бол одоо маш өндөр энэ тодорхойгүй байдал үүснэ гэж байгаа шүү. Бүр тодорхойгүй байдал үүсэх гээд байна. Энийгээ эргэж хараач. Энийгээ засаач гэж хэлсэн. Тэр энэ дээр улсын дээд шүүхтэй энэ маргаана энэ үл ойлголцлоо засаа залруулаад ороод ирсэн юм уу? За би тодруулж асууж байгаа нь. За мөх хөргөлгшөн тодруулганд хариулъя. Гамбатар гшүүн энэ хуулийн төслийг өргөн барихаас өмнө бид нар улсын дээд шүүхэд хуулийн төслөө хөргүүлсэн. Өргөн барихаас өмнө. Тэгэд таны салж байгаа штатад байгаа дээд шүүхийн саныг нийт хөвгтийнхээ зөвлөгөөнөөр хэлцээд биднэрт ирүүлсэн. Тэр сануудыг бид нар тусгасан. Тусгахаар барах уу? Дээд шүүхийн шүүгч нартай хамтарч ажлын хэсэг гаргаад саяын тэр тодорхойгүй үлдэж яана гэдэг асуудлуудыг процессын хуулиуд дээр тусгасан. Өөрөөр хэлбэл дав залдах шатны шүүхийн шийдвэр гараад дээд шүүхтэр очихгүйгээр асуудал шүүхийн шатнд дуусчлаа. Энэ үед яах вэ? Үндсэн эрхийн маргаан үйлсүүл үнэхээр үндсэн эрх маргаан үүсгээд зөрчигдчээ гэдэг цэцийн дүгнэлт гарах юм бол ийм дестраалаар асуудлыг шийднэ гэд эрүүгийн захиргааны иргэний процессд тусгацсан. А шүүхийн дээд шүүхийнх нь өөрийнх нь шийдвэр хууль зөрчсөн байна гэж цэц үзчихвэл цэц шээ шүүхэд өгнө. Төд хоногийн дотор өгнө. Дээд шүүх нь ингэж хилцнэ гэд дээд шүүхийн нийт шүүгчдийн зөвлөгөөнөөр хилцээд дэмжигдсэн саныг бид нарт бас ирүүлсэн. Тэгэхээр энэ бол одоо юу гэдэг юм мэдээж дээд шүүхийн бүх шүүгч нар энэ дээр сэтгэл хангалуун биш байгаа л да. Мэдээж өөрийнх нь гаргаж байгаа шийдвэрийг өөр нэг байгууллага хянаалч үнцэр зөрчицсэн байна, үнцэр их зөрчицсэн байна гэдэг энэ сонирхолтой биш байхгүй юу? Тийм учраас энийг 32 жил эсэргүүцээд явж байгаа байхгүй юу? 32 жил. Харин энэ удаагийн дээд шүүх бол үнэхээр хэрэгтэй юм аа. Хүний эрх хамгаалахад хэрэгтэй юм аа. Үндсэн хуулийн энэ 51-3 гэдэг заалтыг амлиулахад хэрэгтэй юм аа. Энийгээ хийе яа. Хүлэн зөвшөөрч гээ.
Үнэхээр хүний үндсэн эрхийг зөрчсөн байна гэд сэтгэлдөрөө гаргачвал бид нар тэр шийдвэрт хүндэтгэлтэй хандна гэж хэлж байгаа байхгүй юу? Энэ бол маш том олд. Энэ болцоог бид нар нийгмээр хууль тогтоох дээд байгууллага та бид нар энэ болцоог алдаж болохгүй. А ер нь бол За одоо цэндийн дандаг өчрөх шүү асуултаа асуу.